За, улсын хурлын дараа эрхэм хүшүүдээ Монгол улсын хурлаас 2021 оны 4-р сарын 29-ний өдөр батлсан Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуульд Монгол улсын ерөнхийлөгч 2021 оны 5-р сарын 6-ны өдөр бүхэлд нь хориг тавьсан. Хууль зүйн байнгын ороо Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 88-р зүйл заасан журмын дагуу 2021 оны 5-р сарын 19-ний өдрийн хуралдаанаараа Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хэлцлээ. Байнгын хорооны хуралдаанд Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга шижир танилцуулсан болно. Байнгын хорооны хуралдаанаар Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Алтан Хувийг Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуульд Монгол улсын ерөнхийлөгч хориг тавьсантай холбоотой хуулийн үйлчлэл түдгэлзэх хэсэг талаар асуулт асууж хариулт авсан болно. Монгол улсын хурлын гишүүн Жэс Хватер Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт нийцүүлэн Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг баталсан бөгөөд үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийн дагуу Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах нөхцөл үүссэн талаар санал хэлсэн болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүд санал нэгтэйгээр буюу 100% сандлаар Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хууль бүхэлд нь тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авах боломжгүй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм хүшүүдээ Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хууль бүхэлд нь тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг хэлцсэн талаар хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.